Монгол бичиг давхиж байгаа дууны дэлсүүл шиг таталж үчсэн дэлгэрч байгаа цэцгийн тусал шүүдэр шиг тунгалаг бичсэн дүүлж байгаа бүргэдийн хоц жигүүр шиг хүчтэй бичсэн дуулж байгаа лаажавын дээл бүс шиг төв бичсэн алтан гэрэг чулуун хөшөө зүрх сэтгэл аль алинд нь шингэж үлдсэн хаан бичиг ар өвөр буряд тува ойр төхнөр ам аминд нь уусч орсон удам бичиг од чулууг уулзуулдаг цорын ганц холбоо орчлонд биднийг нэгтгэдэг үрийн ганц далба амьддаан нүмерч явах тэнгэр минь үхэхтэн налж хэвдэх газар минь ялгуусан төгөлдөр долоон эрднийн гიშгтэй яруу баялгууд 24 гийгүүлэгчтэй эрэм саармаг арга бэлгийн бүтээлтэй эхэн дундадаг дүрс баян хэлбэртэй тэтэм нуруу шилб хүний биеийн бүтэцтэй дэвсгэр дагвар хэмээх нарийн тунгалаг ухаантай ёсон эрднээс үнтэй цаглашгүй дээд бичиг минь ёсон шидээр өөрчилсөнж гойвшгүй бат бичиг минь эгэл түмнэн уян уйдэн хайрлаж үтсэн эхийн сүтээ шимэж өссөн ариун бичиг эрдэм төвгүүд нь үрийн үрдэн хамгаалж ирсэн эцгийн цустай асгарч явсан амин бичиг тод багиндар манж олон бичгийн өвөг тал хангаа гов буман ардын зүрх бүтэн биенээс асгарах хайр минь бүхнэн дуртай зориулах үр минь чихний гүнээс жимэн санхалмаар яруу сонсоглон цээжин дотроос шувуу нисмээр уран ихшиглэн хундан цааснаас дагнас амилмаар гоо үзэгслэн хулсан үзэгнээс содонг татмаар үнэн баясгалан уул ус ус цэцгийн амьсгал навчсан уудам дэлхий тэрчгэрэн үнэртэх амьд бичиг эрхэс гараг наран сарны чимээ шингэсэн эсэрва тэнгэр бүхлээрийн сонсогдох анирт бичиг Чингис гүйг хувлаа их хаадын зарлиг чи бид мартваас чимээгүй ирэх эрлэг оройн дээд аав минь билээ орчлон ганцхан ээж минь билээ.